би Монгол хүн. Эцсийн дүү өв соёлоор онбагтж дэлхийн хөгжилд хөл нийлүүлэн алхаж буй Еврөө мэтрэлээр ирээдүйдээ тэмүүлсэн би Монгол хүн. Нийслэлийн боловсруулалтын газар Наад брэнд хамтран би Монгол хүн гар зургийн уралдааныг 3-аас 10 настай хүүхэд багчуудын дунд зарлаж байна. Уралдаан 3-аас 5, 6-аас 8, 9-аас 10 гэсэн насны ангилалд явагдаж, нийт 50 бүтээлийг шагналт байранд шалгуулна. Уралдааны нийт шагналын сан 2 сая 400 мянган төгрөг. Үзэгч та facebook.com наад брэнд хуудсан нэгдэж, би Монгол хүн гар зургийн уралдааны шилдэгүүдийг тодруулахад өөрийн саналыг өгөх боломжтой. Оролцогчдын бүтээлийг 100 айлд байрлах Бат центрийн 401 тоол хаягаар хүлээн авна. Дэлгэрэнгүй мэдээллийг 77 11 88 44 89 05 56 33 дугаард холбогдсон лавлаарай. Уралдааныг зохион байгуулагч нийслэлийн боловсролын газар Наад брэнд Би Монгол хүн төсөл.